Энэ хууль шононд хадгалагдсантай ажилхан хууль гараад ирлээ те. Би энэ хуулийг эцсийн хилцүүлээс өмнөх шатанд хилжээсэн санаагаа давтаж хэлээд асуулт нь яагаад миний санаа орохгүй байгаа вэ? Орох ямар боломжгүй байгаа юм бэ гэдэг үндслүүдээ асуух гэж би асуулт асуулж байна. Нэгдүгээрт авиргалтаа тэмцэх газар гэдэг бол дарга нарыг шалгадаг газар. Адуу хулгайсан бат гэдэг хүнийг бол авиргалтаа тэмцэх газар шалгахгүй. Адууны хулгайч нар авиргал авахгүй. Харин ерөнхий сайд засгийн газар сайд нар 14 тэрбум их най төгрөгийг зарцуулдаг. Энэ дотроос л хулгай хийх магадлалтай. Би хулгай хийн гэж хэлсэн гоо. Төрийн өмчийн компаниудын 32 их най төгрөгийн тэр эргэлдэж байгаа мөнгөнд улс төрчдийн хулгай ордог. Ирх баригч намын хулгай ордог. Сайд нарын хулгай ордог. Энийг шалах гэж авилгалтаа тэмцэх газрын даргаыг томлох тухай ярьж байгаа. Авилгалтаа тэмцэх газар бий болсон. Тэгэхээр тэндэр чонон тань хадгалуулдагтай адилхан ерөнхий сайдд энэ авилгалтаа тэмцэх газрын даргаыг мэдүүлнэ гэдэг нь байж болохгүй зүйл ээ. Энийг улсын хурл дээр улсын хурлын даргад нь мэдүүлээч гэдэг сандыг би урд нь ярьж ирсэн. Яагаад миний санал зарчмын хувьд ороогүй болов? Улсын их би хууль зүйн банк оронд байдгүй. Гэхдээ их хурл дээр өөрийнхөө санааг хэлээд үндэслэлийг асууж байна. Хоёрдугаар Хонголын төлхөөрийн булаацуулж байгаа л нэг хэлбэр. Дараг дэд дараг хоёр нь дараг нь дэд дараагаа мэдэх ёстой гэж одоо энэ асуудал орж ирж байна. Энэ бол хам хэрэгтэн болно гэсэн үг. Энэ их мөнгөний энэ их нөлөөлөлд орох магадлалтай энэ ажлыг бие биенийг хямж баланслах check and balance гэж ярьдаг. Энэ ардчлалын үндсэн зарчим бие биенээ дөрвөн нүдний зарчмаар хямна гэдэг зарчмыг үгүй болгож нэг нь нөгөөдөө захирагдана гэдэг хууль ороод ирсэн байна. Би энийг эсэргүүцэж байр сууриа илэрхийлсэн миний санаа яагаад усаагүй вэ? Хоёрдугаарт гэн та нар энгийн ухаанаар боддоо. Хүний эрхийн конвенцэд хүний эрхийг шийдвэр гаргагч нар зөрчилдөгөө гэж үг байгаа шүү. Адууны хулгайч батвал эрүүгийн асуудал үүсдэг. Тэгэхээр энэ хүний эрхийг зөрчилдөг шийдвэр гарах энэ үйл ажиллагаа хяндаг авилгалтаа тэмцэх газрын дарга нарыг шийдвэр гаргагчнаас нь хараат бус байдлаар ажиллах боломжийг өгөхийн тулд их хурл дээр буюу энэ төсвийг чинь захиран зарцуулж араас нь энэ мөнгийг зарцуулдгүй их хурл дээр энэ асуудлыг мэдээ. Заавалчгүй тэр одоо төрийн өндөрлгүүд хоорондоо булаацдаг бол их хурл дээр шийдье гэдэг энэ асуудлыг хэлсэн. За ингээд эцэст нь би хэлэхэд хүн бүр сайхан амьдрах баялаг боломж төсөв Монголд байна. Хитгэн шунхаа улс төрчдийн шунлыг гүйцэтгүүлэх баялаг бидэнд хүрлцэхгүй байна. Дэлхий дээр ч гэсэндэ дарга авилгалтаа тэмцэх газрын дарга дэд дарга заавал нэг нь нөгөөдөө захирагдах одоо байх ёстой гэдэг энэ байр суурьнаас чинь болиулж анх энэ орж ирэхтэй. Энэ хуулийг би бас анх баталцчихсан хүмүүсийнх нэг байна. Сандгийн байн бүсэгт хууль зүйн байгуулалт ондрох асуултанд хариулна. За засгийн газраас өргөн барьсан төсөлтөөр бол авилгалтаа тэмцэх газрын даргаыг Монгол Улсын ерөнхийлөгчийн санал болгосноор улсын их хурл 6 жилийн хугацаагаар томилно. Энэ хуучин байсан заалт. А ингэж орж ирсэн авилгалтаа тэмцэх газрын дэд даргат нь дэд даргын хэрэг авилгалтаа тэмцэх газрын дарга томилно гэж. За энэ дөр улсын их хурлын гишүүн Сүхбаатар байнгын орон анхны хилэлцүүдээр санал гаргаад Монгол Улсын одоо үндсэн хуулинд өөрчлөлт орсон. Үндсэн хуулинд өөрчлөлт орсонтой холбоотойгоор үндсэн хуулийн одоо 34-3-т ерөнхийлөгч тодорхой бүрэн эрхийг зөвхөн энэ хууль заасан хүрээнд хуулиар олгож болно гэсэн заалтын дагуу авилгалтаа тэмцэх газрын дарга одоо ерөнхийлөгч санал болгох нь үндсэн хуулиараас хориглогдсон байна. А тийм учраас авилгалтаа тэмцэх газрын дарга Монгол Улсын үндсэн хууль заасны хүрээнд гэж байгаас. Үндсэн хуулийн 38-ын 7 дээр хүний эрх хэрэгжүүлэгийг хамгаалах, нийгмийн хэв журмыг бэхжүүлэх, гэмт хэрэгтэй тэмцэх арга хэмжээг авч хэрэгжүүлэх бол засгийн газрын үүрэг байна гэд орсон. Энэ засгийн газрын үндсэн хууль заасан бүрэн эрхийн хүрээнд Монгол Улсын ерөнхий сайд нь авилгалтаа тэмцэх газрын даргаыг их хурлаар санал болгодог бай. За их хурл нь энэ одоо ерөнхий сайдын санал болсон авилгалтын газрын дарга томилгооны сонсгол хийж 6 жилийн хугацаар томилно гэж оруулж ирсэн. Ийм одоо зарчмын зүйлсээ санал гаргаж их хурл юм дээр байнгын хоорондоо дэмжигдсэн. Өөрөөр хэлэх юм бол үндсэндээ эрх мэдлийн одоо хяналт тэнцлийг хангах зорилгоор их авилгалтаа тэмцэх газар хууч их хурлын харьяа байгуулах дэрэгдэх байгуулга байсан. Энэ хүрээндээ үйл ажиллагаа явуулна. А ганцхан гэмт хэрэгтэй тэмцэх үүрэг бол үндсэн хуулиараа засгийн газрын үүрэг учраас ерөнхий сайд санал болгоод их хурл дээр томилгооны сонсгол буюу нээлттэй сонсгол хийж байж а даргаыг томилдог. За дэд даргаыг авилгалтаа тэмцэх газрын дарга
санал их хурлд санал болгож их хурл дээр за мөн бас томилгооны сонсол хийж байж томилдог байх. Ийм одоо саналыг Скватер гишүүн гаргасан байнгын хоронд дэмжигдээд одоо энэ чуулганд орж ирж байгаа. Тийм болохоор их хурлын одоо үндсэндээ хяналт тэнцэл их хурлын хяналт тавих хуулийн хэрэгжлийн хяналт тавих нь одоо ирэх бол хадгалагдаж байгаа. Авилгалтаа тэмцэх газар бол их хурлын одоо дэрэгдэх байгууллага. За гишүүд асуулт